Зохиолыг Жавхланбаяр баяр цагт нэргүй захидал өгүүлэлэг нөхөр хүүхдийнхээ өглөөний цайг бэлдэж зогсоо оюу цаанаа нэг сулбгар эр нөхөртэйгээ 15 жил ханилж 4 сайхан үртэй болсон ч үргэлжил нэг юм дутагдаад байх шиг түнд санагдана. Чухам юу болохгүй байгааг өөрөө ч үл мэднэ. Түүний нөхөр том компанид захиалгын менежер хийдэг. Шинэ хүмүүсийн ажлаа суртал бүхнийг зааж зөвлөнө. Харилцагчийн санал гомдлыг шийдвэрлэнэ гээд тун завгүй. Тэгж байтал илүү цагаар суун байж дадлагжуулсан ажилчид нь ажлаасаа гарчихна. Дахиад л ажилчин хайна гээд түүний ажил мундахгүй. Ингэж ажилсныхаа хөлсөнд сарда тов хийсэн юм авчихдаг. Тэр нэг гэр бүл амьдрал ах үед нь хангалттай хүрэлцэнэ. Харин оюугийн ажил ердөө тодорхой. Энэ хүүхдээ сургуульд нь явуулна, нөгөө хүүхдээ цэцэрлэгт нь хүргэнэ. Завсар зайгаар нь гэр орноо өөдөн татна гээд өдөржин зүгээр суухгүй. Хайруулын тавагт хагалж хийсэн өндөг захаараа шарлан хатуурч байх үед нөхөр нь цайны ширээ рүү ирж суув. Оюу саяхан чансан цайгаа аягалж нөхөртөө бариад өндөг талах өмнө нь тавилаа. Нөхөр нь утсаа ширтэх зуураа цай очилж өндөгтэй талахаас хазлав. Өнөөдөр манай ажилчдын бас нэг нь ирэхгүй юм гинэ. Өвдсөн юм баха гэж хайхрамжгүй хэлээд машиныхаа түлхүүрийг авч ажилдаа явхаар өндийв. Оюу ажилдаа яран гарчгүй нөхрийнхөө араас ширтэж суусаар хоцорлоо. Оюуг гэрээ цэвэрлж байтал хаалганых нь хонх жингэн дуугарав. Түүнд илгээмж иржээ. Баглаа дүүрэн часулаан сарнай байлаа. Баглаа цэцгийн голд алтан туузаар ороосон жижигхэн ил захидал хавчуулсан байв. Үзэгслэн төгс цэцгсийн үнэрт нялхарсан оюу хүргэлтийн ажилтны бөглүүлсэн хуудсанд гарын үсэг зурхтаа гар нь эвэлж өгөхгүй чичирч байлаа. Захиалгын ажилтанд талархснаа илэрхийлж хаалгаа хаагаад торхон сарнай цэцгүүдийн голоос чамин хээтэй захидлыг сугалж аваад ширээн дээр цэцгээ тавьж шилэн савнд ус тосч цэцгээ хийлээ. Оюу хараад л баймаар үнэрлээд л суумаар мэдрэмжтэй хөтлөгдөж тэр чигтээ суугаал байлаа. Чамин дугтуутай захианы алтан туузыг зөөлөн тайлахдаа дотор нь юу бичсэнийг тэр тааж ядна. Тунгалаг цагаан цаасан дээр гялалдсан хар үсгүүд зурайн тодорход түүний нүд 10 хэдтэй охин шиг гэрэлтэж байв. Захидал хайрын дөрвөн мөртөөр эхэлжээ. Тэр дөрвөн мөртийг уншмагцаа оюу шууд ойлж эхлэв. Нулимсаа арчих зуур над шиг жаргалтай бүсгүй энэ хорвоод ховорхон байдаг байх гэж бодож байлаа. Хэдэн хором өөрийгөө тайвшруулад захидлаа үргэлжлүүлэн уншив. Захидалд энгийн хэрн ад жаргалтай ээжийн талаар бас түүний оюутан үеийг дурсаж өөрийнх нь нүдэнд дурлсан гэдгээч бичиж амжсан байлаа. Хэдий агуулга нь өөрчлөлөө 15 жилийн өмнө оюу ийм захиа бас нэгийг авч байсан юм. Тэр захиа өнөөдрийн захиа шиг хайрын дөрвөн мөрөөр эхлээд өөрийнх нь инээмсэглэл өөрт нь хэрхэн дурлсан талаараа бичиж бас л өөрийнхөө нэрийг бичээгүй байсан юм. Тэр үед оюу доод курсын ээлдэг замтай тэргэл гэх бор залууд татагтан хайрандаа халуудж явсан үе. Түүнийг сэтгэл алдарсан залуудаа таалагдах гэж дэвэрч цалгиж явхад ангийнхан нэг залуу түүнээс салдгүй байв.
Оюу өдөр шөнөгүй орцны үд мансан жижиг шар залууг нэг нүдэрээ ч үзнэ гэж үгүй. Хаврын шалгалт эхэлж байсан үеэр орцныхны үдэнд өнөөх шар залуу тосч уулзаад кинонд урьсан ч оюу түүнтэй юм ярилгүй шууд зөрөөд орц руугаа орсон санагдана. Гэрийнх нь хаалганд оюуд гэсэн захидал байхыг хараад тоомжиргүйхэн аваад гэртээ оржээ. Оюу захиаг задлан эхэндээ хайхрамжгүй уншиж эхэлсэн ч унших бүр үг болгоноос нь хайрын халуун элчийг мэдэрч ахин дахин уншсаар л байсан юм. Оюу өмнө нь тэр туняагүй шар залуугийн үг үйлдэл бүхэн худлаа санагддаг байсан бол тэр мөчөөс хойш арай өөр мэдрэгдэх болов. Ингэж оюу хараа булааж сэтгэл татсан тэргэл гих царайлаг бор залуугаас сэтгэлээ нэг мөр татаж дөрвөн хүүхдийнхээ эцэг болох туранхай шар залуутай дотноссон аж. Өнгөрсөн бүхнээ хэсэг хором дурсаж суусан оюу нэгийг санах бололтой шилэн савтай сарнайг ширээн дээрээ үлдээгээд гэрийнхээ ажлыг үргэлжлүүлэн хийв. Ажлуудаа хурдан амжуулж орой нөхрийгөө ирэхээс өмнө баярын ширээ засч усанд орж бүр үсээ янзлуулад хүртэл амтсан байлаа. Нөхөр нь яг өмнөх шигээ хөрмөө тайлаад тоомжиргүй алхасаар галдгоондоо орж ирэв. Нөхөр нь баярын ширээг харамгцаа гайхсан илт ширээ рүү нэг, оюу руу нэг харав. Тэгснээ "Юу лээ? Өнөөдөр баярын өдөр лүү?" гэж их л хөндөй асуув. Оюу балмагдаж "Гүй чи надаар тоглоод байгаа мó да?" гэд гайхсан харцаар нөхрөө ширтгэхэд "Надад та нарын илүүдсэн тансаглалыг хангаж байх бэл бэнчин байхгүй шүү. Мөнгийг яаж олдгийг чи мэдхүү?" гэд дуу нь өндөрсөв. "Гүй чи чинь надад цэцэг явуулаагүй юм уу?" гэж оюу хоолойн чичрэн байж асуулаа. "Юуны чинь цэцэг? Чи хинтэйгээ заваарч намайг тавлж яваа юм?" гэд оюуг түсхийд л алхадав. Алгадулсан оюу хажуу тийш ширээ мөргөж ширээн дээр байсан шилтий цэцэг шалан дээр унж хаг үсэрлээ. "Бараг тайхан задраарай таагвай" гэд цээж нь оволдсон унтлахын өрөөлүүгээ алхаж буй нөхрийнх нь хөлд хэдэн улаан цэцэг гიშгэгдэн бяцарч байлаа. Оюу шалаар нэг тарсан улаан сарнайн дэлбэг хагарсан шилэн дундаас түүн энгэртээ тэврэхэд ширээний буланд нэргүй захидал усанд норчихсон хэвтэж байв.